За хүний эрхийн дийлэх зөрчил хот төлөлтийн алдаа хүн амын хит төвлөлөөс үүдэн гарч байна. Энэ онд л ихэд хүний эрхийн үндэсний комисс дахин төлөлтөөс үүдэлтэй хүний эрхийн зөрчил гомдол түгээмэл бүртгэгдсэн байна. Иймээс хот төлөлтийг зөвхөн барилга байгууламжийн асуудал гэж харахаас илүүтэй хүний эрхийн цогц асуудал гэж том зургаар нь харж бодлого шийдвэртэй мэдрэмжтэй хандах нь чухал байна. За ер нь бол Улаанбаатар хотын хүн амын төвлөрөл, тээврийн хэрэгслийн ачаалал, за тэгээд энэ байр орон сууцны төлөвлөлт муутай барилга байгууламжууд зэрэгээс шалтгаалж гэмт хэрэг зөрчлийн гаралт бас нэмэгдэх шалтгаан болж байна гэж үзэж байгаа. Ер нь сүүлийн 25 жилд бүртгэгдсэн гэмт хэргийн 58%-ийг дунджаар 58%-ийг Улаанбаатар хотод бүртгэгдсэн гэмт хэрэг эзэлдэг байсан бол сүүлийн үед буюу энэ 2025 онд бүртгэгдсэн нийт гэмт хэргийн 69%-ийг Улаанбаатар хотод бүртгэгдсэн хэрэг эзэлж байна. Ер нь бол хүний эрхийн үндэсний комисс дахин төлөвлөлтөй холбоотой гэр хорооллын дахин төлөвлөлтөй холбоотойгоор хөрөнгийн үнэлгээг хийж байгаа энэ асуудал дээр бол бас анхаарал татсан юмнууд бол байна л да. Ерөнхийдөө энэ хөрөнгийн үнэлгээг хийж байгаа нөгөө олборын аргачлалыг бид нар бас олон улсын хүний эрхийн стандартад нийцүүлэх нөхөн олборыг олгож байгаа энэ зохицуултыг бид нар хуулиар биш журмаар зохицуулж байгаа асуудлаас улбаатайгаа иргэдийн эрх зөрчигдөх ялангуяа хохирлоо барагдуулж чадахгүй асуудлууд бол түгээмэл байна. Монголоос хүний эрхийн чиглэлээр маш олон гэрээ конвенцэд нэгдэж олон хуульд тусгаж өгсөн хэдий ч хэрэгжилт хангалтгүй байгааг хаахана ярьдаг. За гэвч аль шатанд доголдоод байгааг тодорхой ярьж чаддаггүй. Зэмээс хүний эрхийн хэрэгжилтэд үнэлж үндэсний эндгэс гаргах шаардлагатайг хэлж байлаа. Нэгдсэн төлөлтийн тогтолцоонд орох ёстой. Яам, засгийн газар, агентлагууд болон орон нутгийн засаг захиргааны байгууллагууд хэтэрхий олон төлөвлөгөө зохиолдог. Тэрнээсээ болоод хоорондоо ажлууд нь уялддаггүй. Явган үнийн зармын засаж чадхад эргэжил нь очиод дулааны шугамын сольждаг юм тий. Ийм асуудал ингээд хоорондоо уялдахгүй байгаа асуудал байгаа. Тэгээд нэгдсэн төлөлтийн тогтолцоонд шилжих ёстой. Хоёрдугаарт энэ төлөвлөгөө боловсруулахдаа иргэдийнхаа, оршин суугчдынхаа дуу хоолойг сонсдог байх ёстой. Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн гэрээний байгууллагууд юу гэж зөвлөдөг вөхөр яг энэ асуудал дээр танад хангалттай тоо мэдээлэл өгөхгүй байна. Тэ энэ дээр яг нэг хэрэгжилтийг үнэлэхээр юм асуудлууд үүсэж байна гэдэг шүмж ирдэг. Тэгэхээр энэ зүйлд бол бид нар бол хариу өгөхийн тулд хүний эрхийн хэрэгжилтээ үнэлээд үндэснийхээ индексийг гаргачих юм бол бид нар илүү нэг тодорхой зүйл дээр ярилцах боломж бүрдэх гээд байгаа. Зэмэт хүний эрхийн асуудал дан ганц нэг бүлгийн асуудал бус салбар бүрт бодлогоор тусгаж байж хүний эрх хэрэгжих боломж суурь бүрдэх юм а.